Үзэгч таны дуудсан такси цагтаа ирэхгүй хүлээлгэж, за ирсэн ч замын түгжрэлд түгжирч саатаад байна уу? Тэгвэл та мэдээллийн лавлах 1919 50-ын дэргэдэх такси дуудлагын төв рүү залгаарай. За тус такси дуудлагын төв нь таныг 24 цагийн турш түргэн шуурхай зорьсон газарт тань төтөөр хүргэнэ. Яг өмнө мөч өөрийнх нь давуу тал нь бол иргэдтэй л үйлчлэх л байна даа. Минутанд очих. Тэ одоо дуудсан цагт нь хэзээд бэлэн байх юм л байна даа. Дээрэс нь бас найдвартай. Тий, хамгийн гол нь түргэн шуурхай найдвартай. Манайхыг үйлчлүүлдэг. Үйлчлүүлж та бүхэндээ баярлалаа. 1919 50 лавлахын дэргэдэх такси дуудлагын төв нь буух эзэн буцах хаягтай байдгаас гадна нэгдүгээр эгнээгээр зорчих эрхтэй гэдгээрээ бусдаас ялгардаг давуу талтай. Манай такси дуудлагын төвийн мэргэсэн жолооч нар зорчигч таныг 24 цагийн турш найдвартай түргэн шуурхай зорьсон газарт нь хүргэн үйлчилж байна. Мөн бид таны цаг хувирах үүднээс амралт тэсэлэнгийн болон нисэхийн ургасан захиалга авч үйлчилж байна. Үргэлж биднийг сонгон үйлчлүүлдэг хэрэглэгч та бүхэндээ баярлалаа. 1919 50 лавлахын дэргэдэх такси дуудлагын төв мөн нисэхийн урьдчилсан захиалах дуудлага, амралт зуслангийн дуудлага зэрэг нэмэлт үйлчилгээнүүдийг үзүүлж байгаа тул үзэгч та хүссэн цагтаа таксигаа дуудаарай. За таны дуудсан даруйд тав тухтай цэвэр цэмцгэр такси мэргэжсэн жолооч нар хэлсэн цагтаа ирж зорьсон газарт таныг шуурхай хүргэж өгөх болно. За такси дуудлагын утас 1919 50.